өглөөний тэргийн үзэгчдээ сайхан амарцгааж байна уу? Улс оронд олон дэлхийд дахны өрнөж байгаа гол гол үйл явдлаас таймлан хүргэдэг цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Энэ хөтөлбөрт бол маш олон захиа бичиж төгтөн сурвалж гэсэн байсан. Огт бүртгүүлгүй хүн гэж бас Монголд бол байхгүй. Хамгийн гол давуу тал нь үн чөлөөлөгдөн. Ирхэн дуусаад бол 30 өдрийн дотор бол иргэн юугаа өргөдлөх хэрэгтэй. Хоёр талын хамтын ажиллагааны гэрээ байгуулах хэлэлцээг үргэлжлүүлэхэд хүчин чармайлт гарах болно. Бид нэгэн зэрэг хоёр үйл явцыг хэрэгжүүлж байна. Ерөнхийлөгч Жозеф Клинсиг томилхоос өмнө нууц алдалтад үнэхээр ноцтой асуудлууд бий гэдгийг үүсгэж байсан байх гэж би бодож байна. Монголын үндэсний олон нийтийн радиогийн уран бүтээлчдийн санаачилгаар 1960 оны дунд үеэс өглөөний мэнд хүүхдийн нэвтрүүлэг агарын долгионоор цацагдж олон нийтэд хүрч эхэлсэн. За энэ үеэс манай улсад хүүхдийн нэвтрүүлгийн үүсэл хөгжил тавигдсан гэж үздэг. Тэгвэл өнөөдөр Монголын үндэсний олон нийтийн радиогийн хүүхэд залуучуудын редакц өглөөний мэнд нэвтрүүлгийг үзэгчид түмэндээ хүргэж эхэлснээр 50 жилийн ой тохиож байгаа. За үзэгч таны хүүхэд насны гэгээн дурсамжийг сэдвэх энэ мэдээ сурвалжлагаар бид өнөөдрийнхөө цагийн урд мэдээллийн хөтөлбөрийг эхлүүлж байна. Сайн байцгаана уу найзуудаа? Монголын үндэсний олон нийтийн радио өглөөр хүүхдүүдтэй ингэж мэндэлдэг. Хүүхэд залуучуудын дунд нийгмийн идэх, сайн үйлсэд үлгэр дуурайлуулах зорилгоор радиог энэ нэвтрүүлгээр эхлүүлдэг болсныг Ахмад уран бүтээлчид хэлж байна. 1964 онд Монголын үндэсний олон нийтийн радиод сургууль хүүхдийн редакц байгуулагдаж энэ нэвтрүүлгийг цацаж эхэлж байна. 1965 онд анхны хүүхдийн өглөөний мэнд нэвтрүүлэг эхэлж явагдсан. Энд бол галхуу алтан цэцэг, туул, наран туяа гэсэн ийм 4 хүүхэд явсан. Сэтгэл хангалуун байдгийг. Үр хүүхэд ач зээдээ бас хамгийн сайхан дурсамжул энэ байдаг юм аа. Өглөөний мэнд нэвтрүүлэг тухайн үеийн хамгийн олон сонсогчдод нэвтрүүлэг байсныг тэрээр дурсж байлаа. Зөвхөн энэ нэвтрүүлэг зориулсан захидлал сарда хэдэн мянган гаруй ирдэг байжээ. Одоо энэ захидлууд радиогийн архивд хадгалагдаж байдаг юм байна. Өөрөөр хэлбэл тухайн үеийн хүүхдүүдийн хүмүүжил, ёс суртахууны үлгэр дуурайлал нь сайн хүн болох зүвчийг урам зориг нь өглөөний мэнд нэвтрүүлэг болдог байжээ. Одоо ч гэсэн энэ нэвтрүүлгийг сонсох гэж радиогоо нээдэг олон хүн байдаг юм байна. За манай өглөөний мэнд нэвтрүүлэг бол оюун ухаандаа эрдэм нэмсэн, овол зах зүрхэндээ баяр нэмсэн, сайхан өнөөдрийн гэрлийн хурдаар саруул маргаашаа зогслон байгуулъя гэж эхэлдэг байсан. Тэгээ өглөөний мэнд нэвтрүүлгийг бол би бол өглөөний мэнд нэвтрүүлэгт загтлал бичдэг байсан. За бас сургуулийн хүүхдийн редакцаас явуулж байгаа байсан таамаа уншихгүй гэдэг энэ хөтөлбөрт бол маш олон захиа бичиж төгтөн сурвалж гэсэн байсан. Сургууль хүүхдийн редакц 1980 оноос эхлэн хүүхэд залуучуудын редакц болон хөгжиж өглөөний мэндээс гадна олон нэвтрүүлгийг бэлтгэдэг болсон байна. Тухайлбал авторадио, боловсрол, алхам ар зэрэг нэвтрүүлгүүд одоо тогтмол нэвтэрж байгаа. Нэгүгээр хэлбэл хүүхэд залуучуудын редакц 7 хоногт 300 гаруй минутын нийтлэл нэвтрүүлэг бэлтгэж байна. 2012 оны сонгуулийн үеэр араасаа хил ам татлаж байсан нэг асуудал бол иргэний бүртгэлийн мэдээллийн хангалтгүй байдал. За насарсан хүний нэрээр сонгуульд санал өгүүлсэн гэдэг ноцтой зөрчлийг улс төрийн зарим намууд гаргаж тавьж байсан. Тэгвэл өнгөрсөн 2 жилийн хугацаанд Монгол улс бүх иргэнээ бүр гэр оронгүй тэнмэл амьдралтай иргэдээч гэсэн данс тооцоондоо бүртгэж бүгдийг нь иргэний өмнөхтэй болгож чадсан байна. Бид энэ оны 1-р сард амбул 3 сая үлээ оллоо. Хүн амын өсөлт 3 сая хүрэхэд 1-р төрөлт 2-дугаарт өмнө ямар нэгэн байдлаар эрхний бүртгэлд хамрагдахгүй үлдсэн бүх хүнээ бүртгэлжүүлсэн байна. Энэ ажлыг хүн амын хөгжлийн яам, эрхний бүртгэлийн ерөнхий газар болон дүүрэг хороо багтаа хамтран хийжээ. За үүний үр дүн үндэсний статистикийн хороо инхүү тайлгнаж байна. 2013 оноос бид хүн ам өгөхийнхээ мэдээллийн санг бас өөрөөр хэлбэл бас илүү боловсронгуй сайжруулах зорилгоор нэлээд ажлуудыг бол авч хэрэгжүүлсэн. За үүний үр дүнд бол огт бүртгүүлгүй хүн гэж бас Монголд байхгүй гэж хэлж болно. Албаны өмнө энэ мэдээллийг баталгаажуулахын тулд бид орон гэргүй тогтсон хаяггүй бас улаан чулуутын хогийн цэг дээр ажилладаг иргэдээс бүртгэлд хамрагдсан улмаар иргэний үнэмлэхтэй болж чадсан эсхийг сурвалжилсан юм. Иргэний бичиг баримт байгаа юу? Баг. Ханаас яаж авсан? Хөдөө. Байгаа.
Үүний дараа уламжлалтын хогийн цэг хорооныхон нутаг дэвсгэрт хариалагддаг. Сонгоо архин дүүргийн 26 дугаар хорооны халамжийн асуудал хариуцсан ажилтнтай уулзахад хүүхдүүдийн бичиг баримттай болгох ч юм аав ээжийн ажилд жуучиж өгч юм хөдөлмөртэй хамтраад тийм үйл ажиллагаанд бол байгаа. За ийхүү албан журмын хэлбэрээр бүхнээ данс тооцоотой болгосон эргээд эрүүл мэндийн анхан шатны тусламж авах харийн орооноос эмзэг бүлгийнхэн чиглэсэн хүнсний талуун ажлын байрны сургалтанд хамрагдах иргэдийн тооч дагаад өсчээ. Хүн амынхаа яг иргэний үнэмлэхийн бичиг баримтаар тэр хүнээрээ санхүүжилт авдаг. Манай 2014 оны статистиктэй бол 16786. Тэгээ хаягийн бус нэг 1500-аад хүн байгаа. Тэгэд нийлээд энэ хаягийн бустайгаа нийлээд нэг 17-8000 хүнд бид нар шууд үйлчлэнэ. 1990 оноос хойш үндсэндээ 20 гаруй жил зэгцэлж чадахгүй явсан иргэний бүртгэлийн дата сангийн мэдээлэл Манаус энхүү бүрэн нэг цэг төвлөрүүлж чадлаа. Хожууч гэсэн амжуулсан энэ ажлын үр дүнд өмнө хаанч хариалгүй явж өөрийн иргэний үнэмлэхээ барьж үзээгүй 3000 гаруй хүн Монгол Улсын иргэн гэдгээ аль биесээр баталгаажуулж авлаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын хөгжлийн сангаас шин тутам хөгжиж байгаа орнуудаас Монгол улс иргэнээ бүрэн гүйцэд бүртгэж чадсан улс гэдэг ангил шилжүүлсэн олон улсад аль биесээр мэдээлсэн байна. Сүүлийн хэдэн жилийн туршид төрийн дэмжлэгээр явж ирсэн газар тариалангийн салбар цаашаа зах зээлийн жамаараа хөгжих үү гэдэг сэдвийг бид өнөөдөр хөндөж байгаа. Өөрөөр хэлэх юм бол түүхийн үед биржээр дамжиж арилжаалагддаг зарчмын дагуу хөдөө аж ахуйн биржээр Улаанбуудаа арилжах нь урт хугацаанд зөв хөгжлөө гэдгийг төлөөллүүд хэлж байгаа юм байна. Улаанбуудаг хөдөө аж ахуйн биржээр арилжах шийдвэр 2013 онд гарч байсан. Гэхдээ гурилын үнийг тогтвортой байлгах үүднээс төрөөс үн тогтворжуулж буудаа улс худалдаж аваад байвал биржээр арилжах ямар ч боломжгүй байжээ. Харин одоо газар тариалан төрийн дэмжлэг урамшууллаар биш биржээр явах нь илүү ач тустай гэж үзэж байгаа юм а. Хамгийн гол давуу тал нь үн чөлөөлөгдөн. Тэгэхээр энэ салбарын тариалан эрхлэгчид гурилын үйлдвэрүүд бүгдээрээ бол ямар нэгэн бизнесийн эрсдэлгүй нэг нэгнээс өөр авлагын сүлжээгүй чөлөөтэй өөрийнхөө бизнесийг удирдах явах боломжтой бүрдэнэ гэсэн үг. Түүнээс гадна биржээр арилжиж байгаа буудаа хамгийн сайн чанарынх байна гэдэг шаардлага тавих юм. Гурилын үйлдвэрүүд бирж дээрээс сонголтоо хийх учраас энэ жилийн шиг тариаланчид талбай дээр жагсаж төрийн ордонд орж зарга мэдүүлэх гэх мэт үл ойлголцол гарахгүй байх давуу талтай. Гэхдээ Улаанбуудаа стратегийн бүтээгдэхүүн Монгол улсын иргэд идэх талхтай байхын тулд анхаарах зарим зүйл байгаа юмаа гэдгийг тариалан эрхлэгчдийн төлөөлөл хэлж байлаа. Энэ маань одоо бороохор дэлгэр дамжаа борлогдно гэхин зэрэг энэ гурилын үйлдвэрүүд эргэлтийн хөрөнгө байдгүй авч чаддаггүй. Харин одоо гадны компаниуд одоо гадныхан орж ирээд ноос ноолуур шиг одоо үнээр одоо дэлгэрүүд бороохор дэлгэрүүдийг сангуулжуулээд тэд дээр аваад эргээд нэг Улаанбуудаа мань тэжээл хэлбэрээ гадагшаа гараа явчихгүй. Сүүлийн хэдэн жил газар тариаланг төрөөс дэмжсэний хүчинд тарих хураах техник хэрэгсэл сайжирсан. Гэхдээ газар тариалангийн уламжлалт соёлыг эвдэж орхижээ. Өөрөөр хэлбэл манай тариалангийн талбайд 70% нь үржил шим муудсан. Газрын үр ашгийг авсныхаа хэмжээгээр буцааж өгдөг уламжлал зөвхөн их хэмжээний буудааг ургуулж урамшуулал авах аянд дарагдаж байна гэж судалгааны байгууллагын хэлж байгаа юм а. Улаанбуудын чанар муудсан гэдэг маргаан гарсан ч тариаланчид сортой сонгож зөв тарихаасаа илүү тариалан эрхлэлтийг дэмжих сан гэдэг ганцхан байгууллагыг хардаг болсонтой холбоотой гэлээ. Тариаланчид дийлэнхийн яаж нэгтэй зэрэг үндсэндээ тарийн дэмжих сангаас үрээ зээлээд авчиж байна. Тэгэхээр үндсэндээ л бараг л одоо санд байгаа л үрийг зээлж аваад тэгэл одоо олцноо тарьж ийн гэсэн үг байхгүй. Бас энэ бол хамгийн том алдаа. Хүнс хөдөө аж ахуйн яамны хувьд энэ жилийн ургац сураалтаас эхлээд буудааг биржээр арилжаалах боломжтой гэж үзэж байгаа. Ингэсэн тохиолдолд төрөөс буудаан урамшууллаа үргэлжлүүлэн олгоно. Гэхдээ чанар бизнесийн өрсөлдөөн талаас илүү дэвшил гарна гэж хүлээж байгаа юм байна. Улсын хурлын дараа Зандаа хүүгийн энх болд энэ сарын 14-өөс 18-ны өдрүүдэд холбооны бүгд найрамд Герман улсад, харин 18-ноос 21-ний өдрүүдэд бүгд найрамд Польш улсад тус албан ёсны айлчил хийнэ. Их хурлын дараа холбооны бүгд найрамд Герман улсад хийх айлчлалынхаа хүрээнд тус улсын Бундестагийн ерөнхийлөгч Ламертай хэлэлцээр хийж, Бундестагийн дэд ерөнхийлөгч Булматай уулзах юм байна. За мөн тэрээр холбооны бүгд найрамд Польш улсад хийх айлчлалынхаа хүрээнд бүгд найрамд Польш улсын Сенатын маршал Богдан Борисевич, мөн одоо бүгд найрамд Польш улсын Семи маршал Радислав Шикорский нартай хэлэлцээр хийх юм байна.
Холбооны бүгд найрамдах Герман улсад хийх айлчлалын үеэр улсын хурлын дарга Ханновер хотноо болох Свет олон улсын мэдээлэл технологийн үзэсгэлэнгийн нээлтэд оролцож Volkswagen-ы Ханновер дах микроавтобус, за мөн хагас ачаа тусгай хэрэгцээний машины үйлдвэртэй танилцсан байна. Мөн Конрад Аденауэрийн санд зочлон илтгэл тавьж Хумболтын их сургуулийн Монгол судлалын тэнхимийн оюутнууд болон холбооны бүгд найрамд Герман улсад ажиллаж амьдарч байгаа Монгол иргэдтэй уулзалт хийхээр төлөвлөсөн байна. За мөн улсын хурлын дарга бүгд найрамдах Польш улсад хийх айлчлалын хүрээнд Польш улсад ажиллаж амьдарч байгаа Монгол иргэдтэй уулзалт хийнэ. Түүнчлэн Варшавын их сургуулийн дорн дахины хүрээлэнгийн Турк болон Дундад Азийн ард түмнүүдийн судлалын тэнхимийн багш оюутнуудтай бас уулзах юм байна. Айлчлалын үеэр улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга Болдбаатар, Сеймийн тамгын газрын дарга Ян Чапланаар тамгын газар хоорондын хамтын ажиллагааны протоколд гарын үсэг зурх юм байна. Дараагийн мэдээ танилцуулъя. Хөтлийн цементийн үйлдвэр дэвшилтэд хуур технологиор цемент үйлдвэрлэж эхэлсэн байна. Бүрэн хүчин чадлаараа хэрвээ ажиллах юм бол жилдээ 2 сая тонн цементийг зах зээлд нийлүүлэх бүрэн боломжтой байна. За энэ онд 750 мянган тонн цемент үйлдвэрлэхээр төлөвлөсөн байна. Хэдийгээр цементийн үйлдвэрээ шинжилж чадсан ч шохоо үйлдвэрлэх технологи нь хоцрогдсон. 1982 онд ашиглаж эхэлсэн шатаа харга нь байгаль болон хүрээлэн байгаа орчин ажилчдын эрүүл мэндэд нь сөргөөр нөлөөлдөг байна. Хоногт 3,000 тонн цементийн чулуулаг үйлдвэрлэх хүчин чадалтай шинэ үйлдвэр ашиглалтанд орсноор цементийн үн буурсан. 2013 онтой харьцуулахад 1 тонн цементийн үн 40 мянган төгрөгөөр хямдарчээ. Энэ нэрчээр ажилбал дотоодын цементийн хэрэгцээний 60%-ыг хөтлийн үйлдвэр дангаараа хангах бүрэн боломжтой. Бүтээн байгуулалтын улиралд ашиглахаар 125 мянган тонн цементийг нөөцлсөн. Ирэх 4 сар гэхэд 250 мянган тонн бэлэн цемент зах зээл дээр нийлүүлнэ. 1932 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа хөтлийн цемент шохоо үйлдвэр барилгаа шинжилээд өнөөдөр жилд 2 сая тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр байгуулсан. Дэрэгдэн байдаг шохоон чулууны үйлдвэрт ямар нэгэн байдлаар технологийн шинжилэл хийж байгаль экологид ээлтэй өөрчлөлт хийх шаардлага байгааг үйлдвэрийн удирдлагууд онцолж байна. Өнгөрсөн онд гэхэд Эрдэнэт үйлдвэрт 182 мянган тонн шохоо нийлүүлсэн ч хөлсөнд нь 6 тэрбум төгрөг авчээ. Тиймээс шохоо үнэ 15%-аар нэмэх хүсэлтэй байгаа юм байна. Хэрвээ хөтлийн шохоо байхгүй бол Эрдэнэт зэсийн баяжмлаа боловсруулахад хүндрэл тулгарна. Мөн цахилгаан эрчим хүчний хөнгөлөлтийг үйлдвэрлэгчдэд зориулан өөрчилж өргөө зардлаа бууруулах боломж байгааг аж үйлдвэрийн сайдад танилцууллаа. 2-3 жил энэ хүндрэлтэй үед эрчим хүчний тэр цагийг шөнийн 22-оос өглөөний 6 байдаг байсныг оройн 20 цагаас өглөөний 08 цаг болгоод Оросын холбооны улсад нийлүүлэгддэг тэр хөнгөлөлтөй тарифаар биднэрт өгдөг л болчиход бидний эрчим хүчний хэмнэлт гарна. Бид нар эрчим хүчийг нэгдүгээр бага хэрэглэдэг болно. Бага хэрэглэнэ гэдэг чинь улсад маань эрчим хүчний дутагдал байгаа бол тэрний бас нэг тодорхой хэмжээний бид нар хэмнэлтийг аваад ирнэ. Дэлхийн стандартад нийцсэн технологиор цементээ үйлдвэрлээд эхэлсэн. Одоо харин дэргэдээ байгаа шохоон үйлдвэрээ шинжлэх шаардлагатай. Тэгвэл энэ чиглэлийг эхлүүлж шинэ үйлдвэр байгуулах ажлыг концессийн гэрээгээр шийдэх боломжтой байна. Ямар ч хэлсэн дархны дулааны цахилгаан станцыг өргөх асуудлыг маш хурдан яралтай оруулж шийдвэрлэх хэрэгтэй байна гэсэн бодол төрж байгаа. Үн терапи асуудлыг бид нар эрчим хүчтэйгээ ярьж байгаа зохицуулах хэрэгтэй. Хөтлийн цемент шохоо үйлдвэр жилд 2 сая тонн цемент, 65 мянган тонн шохоо, 162 ккал дулаан үйлдвэрлэдэг. Өөрийн үйлдвэртээ гаргасан дулаанаараа хөтөл суурин халаадаг. Энэ мэтээр бие даасан аж үйлдвэрийн цогцлбор хэлбэрээр хөгжих суурь бааз бүрдсэн. Хэрвээ шохоо үйлдвэрээ ашиглалтанд оруулчих бол Эрдэнэт дархны төмөрлөгийн үйлдвэрээс гадна оюу толгой зэрэг томоохон уурхайн баяжуулалтанд шохоогоо нийлүүлэх том зах зээл тэдэнд байгааг онцолж байлаа. Манай сурвалжлагч Чимэд лам ишторж нарын интернетээр дамжуулан ирүүлсэн мэдээгээр бид хөтөлбөрөөр үргэлжлүүлж байна. Дархны төмөрлөгийн үйлдвэрийг уул уурхайн аж үйлдвэрийн цогцлбор хэлбэрээр хөгжүүлэхээр төлөвлөсөн. Тиймээс энэ хүрээнд 1 сая тонн төмрийн хөдөр баяжуулах хүчин чадалтай үйлдвэрийг ашиглалтанд оруулсан байгаа. Гэхдээ дэлхийн зах зээл дээр төмрийн баяжмлын үн унсан, за мөн дотоодын гангийн үйлдвэр ашиглалтанд ороогүй зэрэг шалтгаалаад үйлдвэрлэлээ төр хугацаанд зогсоогоод байгаа юм байна. Ганцхан жилийн өмнө 1 тонн төмрийн хөдөр 100 гаруй долларын ханштай байсан. Гэтэл одоо 51 доллараар борлуулагдж байна. Мөн 2014 оны 1-р сард ашиглалтанд орсон тус үйлдвэрт тогтсон захиалагч байхгүй байгаа нь үйлдвэрлэлээ зогсоох бас нэг шалтгаан болжээ. Барилгын зах зээлч гэсэн ер нь тааламж муутай байна. Өдөөд бол урд жилүүдийн жишээгээр харахад бол өдөөд бол арматурын борлуулалт нэлээд явдаг байсан бол энэ жил бол маш бага байгаа. Ерөөсөө 50-60% бол чөлөөтэй буурсан.
Дархны металлургийн зохицолборын хамгийн гол зорилго бол дотооддоо ган үйлдвэрлэх. 3 шаттай хэрэгжих ган үйлдвэрлэх төслийн эхний ээлж дууссан. Өөрөөр хэлбэл бид дотооддоо нойтон технологи ашиглан төмөр хөдрөө боловсруулж чаддаг болоод байна. За тэгэхээр түүхийдээ бид насаа бэлтгэх хэрэгтэй. Энэ үйлдвэр маань одоо үндсэн гангийн үйлдвэрийн түүхийд эдийг бэлтгэх нэг үндсэн шат амжилгын нэг нь байгаа. Тэгэхээр мэдээж одоо манай энэ үйлдвэр ажиллаад эхлэх юм бол мэдээж одоо Монгол одоо улс одоо ган бүтээгдэхүүн гаргаж авах одоо нэг шаттай ахина гэсэн үг. Дархны төмөрлөгийн үйлдвэртэд тулгуурлан аж үйлдвэрийн зохицолбор хэлбэрээр хэрэгжүүлэхээр төлөвлөсөн 700 сая Америк долларын хөрөнгө оруулалттай энэ төслийн эхний ээлжийн санхүүжилт болох 200 сая доллар шийдэгдсэн. Энэ хөрөнгөөрөө төмөр толгой болон төмөртөө ордынхоо дэд бүтцийг шийдсэн гэж байна. Тухайлбал төмөртөө ордоос үйлдвэр хүрэх төмөр замын 90 гаруй хувийг тавьсан байна. Хоороо байжуулах нийтдээ жилийн 6 сая тонны хүчин чадалтай 2-4 хоороо байжуулах үйлдвэр ашиглалтанд орсон. Дээрээс нь Монголд хамгийн том одоо энэ та бидний урдан зогсож байгаа нойтон байжуулах үйлдвэрийг бид нэр олон улсын стандартын дагуу хаягдлын аж ахуйтай хамтан ашиглалтанд оруулсан. Энэ бол Монгол улсад байгаа хамгийн том хүчин чадалтай дээрээс нь олон улсын стандартад нийцчихсэн тийм аж ахуй байгаа. Дархны төмөрлөгийн үйлдвэрээ зохицолбор хэлбэрээр ажиллаж ган бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд эхлэвэл бид гаднаас авах шаардлага болно. Дэлхийн зах зээлд өрсөлдөх бас нэг бүтээгдэхүүнтэй болж чадна. 2013 онд тооцоолохдоо 700 сая долларын өртөгтэй байхаар тооцсон. Хэрвээ хийж хэрэгжүүлэхгүй удаашраад байвал өртөг зардал нь улам нэмэгдэнэ гэдгийг ч хэлж байлаа. Орхон аймгийнхан гудамж талбай замын хөдөлгөөнөө камераар хянаж байна. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд нийтдээ 50 орчим гэмтэргийн шинжтэй үйлдэлийг Тус аймгийн цагдаагийн албан хаагчид камерын тусламжтайгаар таслан зогсоосон байна. Орхон аймгийн хэмжээнд 88 цэгт 107 камер ажиллаж байна. Эдгээр камераар аймгийн төв хэсгийг хянах боломжтой. 2 жилийн хугацаанд 3000 орчим иргэн эдгээр камерын бичлэгийг шүүлгэж цагдаагийн газраас тусламж зөвлөгөө авчээ. Сүүлийн жилийн байдлаар үзэхэд бол Орхон аймагт хулгайн гэмтэрэг бол 35%-аар буурсан. За гэмтэргийн илрүүлэлт бол 70%-аар 6 пунктээр өссөн үзүүлэлтэйгээр 350-аас 400 камер цэгт бол камер байрлуулах юм бол энэ гэмтэр зөрчлийг бол бүрэн хяналтанд авах болцоотой гэж үзэж байгаа. Хяналтын камер ашиглалтанд орсноор бол бидний үйл ажиллагаанд бол их цус нэмэр үзүүлж байна л да. Гэмтэрэг бол одоо өнгөрсөн оны байдлаар бол ямарсан 47 гэмтэрэг илрүүлсэн байгаа. Он гарсаар одоо 20 гэмтэрэг илрүүлсэн. Тэгээд илрүүлж байгаа эргүүдийн хувьд бол ер нь гудамжлалбад үлдчихэж байгаа гэмтэргүүдийг дэлгүү илрүүлж байна. Орон нутгийг хөгжүүлэх сангийн мөнгөөр юу хийх талаар иргэдийн дунд аймгийн удирдлагууд санал явуулахад гудамж талбайг бүрэн камержуулах хэрэгтэй гэсэн санал гаргасан байна. Тиймээс 400 сая төгрөгөөр 62 камер нэмж байрлуулах харуулжээ. Эдгээр камерууд нь эргэн тойрондоо 3 км зайд бичлэг хийх боломжтой. Ингэснээр аймгийн төвийн нийт талбайн 40 орчим хувийг камераар хянах боломжтой болж байгаа юм а. Хөдөө орон нутгаас бэлтгэсэн мэдээ сурвалжилгаа үзэгчдээ бүхэнд үргэлжлүүлэн хүргэе. Боловсролын салбарын шинжилгээний хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад танхимаар буюу олон онлоор олгосон мэдлэгийг нь харин дадлагаар баталгаажуулах бодлогыг баримталж байгаа. За энэ бодлогыг Говьалтай аймгийн 1-р сургуульд үр дүнтэй хэрэгжүүлж сурагчид өөрсдийнхөө химийн хичээлдэр үздэг томьёогоо туршилтаар баттгаж байгаа юм байна. Тус сургуулийн 11-ийн ангид яг одоо хими хичээл орж байна. Энэ ангийн хүүхдүүд өнөөдөр 4 багт хуваагдаж туршилт хийж байна. 1-р багийн ахлагч Наран гарав хийж байгаа туршилтын тухайд ингэж тайлбарлаж байна. 40 граммсанд 3 халбаг бохир давс игээд за тэгээд давсны усамлаа шүүхүүд бол нөгөө шороо тунж үлдээд цэвэр давсны усамлаа доошоо. За дараа нь болохоор давсны усамлаа уул шүлгэгч аягандаа хийж доороос нь спиртэн дингээр халааж өгснөөр ус нь ууршаад давсан тасчиж үлдэн. Энэ бол тасалж байгаа арга. Өнгөрсөн жил салбарын яамнаас лабораторийн тоног төхөөрөмжүүд нь хангалтаар ирсэн байна. Бага ангийн сурагчид хоолны давсыг холцоосон салгах мэтийн энгийн туршилтыг хийдэг бол ахлах ангийн сурагчид химийн маш нарийн туршилтуудыг хийдэг болжээ. Хорматографийн арга за катион анионыг таних гээд одоо энэ сүүлийн энэ цөм хөтөлбөр хэрэгжсэн буюу цөм хөтөлбөр буюу шинжилсэн хөтөлбөр хэрэгжснээр бол одоо энэ хичээл практик дадлагын хичээл бол айгүй төлхөө орж ирсэн байгаа. Нийт тухайн ангид орж байгаа хичээлийн нэг 40-с 50%, за зарим тохиолдолд 70-аас 80%-ийг бол энэ практикийн буюу дадлагын хичээл зонхилж орж байгаа. Хуруу шил спиртэн дингээс ахуулаад туршилт хийхэд шаардлагатай бүхэл хэрэглэгдэхүүнүүд энд байна. Харин уруулж хүрэлцээ муутай байдаг учраас химийн багш Баянзуул заримдаа хувьяасаа зардал гаргах тохиолдол ч байдаг гэж байна. Гэхдээ туршилт хийх нь химийн хичээлийг илүү сонирхолтой болгодог учраас хүүхэд бүрээр туршилт хийхийг хичээдэг гэлээ.
Дараагийн сурвалжлагыг Сүхбаатар одоо ярнаараа бэлтгэлээ. Ашигт малтмлын ариун их нөөцтэй уулуурхаан баялагтай гэж дэлхийн орнууд өөрсдөө сурталчилгахаас илүүтэйгээр орон нутгийнхаа байгалийн сайхан түүхэн дурсгалт газраа олон нийтэд таниулахыг илүүтэй үздэг. Энэ нь аялал жуулчлалыг хөгжүүлэхээс гадна мөн бусад улс оронд өөрсдөө сайнаар таниулахад чухал ач холбогдолтой байдаг байна. Харин манай улсад ийм бодлого өгүүлэгдэж байгаа гадаад хэргийн яамныхан хэлж байлаа. Жуулчид олноор очиж байна гэдэг бол тухайн улс орн дэлхийд сайн нэртэй байгаагийн эхний баталгаа. Үүнийг олон улсад зөөлөн хүчийн бодлого гэдэг юм байна. Өөрөөр хэлбэл бусдыг түр саатах таатай орчин бүрдүүлэх нь эдийн засгад нэмэртэйгээс гадна улс орны ирээдүйн харилцаанд сайн үр дүн авчирдаг байна. Гадаад энэ соёлынхаа өвийг монголчуудаас хүн төрөлхтний түүхэнд оруулсан, соёлд оруулсан юм бол одоо өмчилж авахтай энэгээрээ дамжуулж Монгол орноос сурчлахтай ийм л шаардлага тавьж байгаа. Энэ эргээд бол эдийн засгийн асар их ач холбогдолтой. За хэр зэрэг одоо соёлоо сайн сурчилж чадна, хэр зэрэг эерэг имиж бүрдүүлж чадна, тэр чигээрээ бид нэр жуулж татахтай дэлхийд даяар монголчуудын тухай эерэг хандлага болох ийм л одоо юм л та. Монголын соёлын өв гадаад сурталчилгааг хөгжүүлэхийн тулд гадаад хэргийн яамд шинэ хэлтс байгуулсан байна. Энэ хэлтс нь Монголын соёлын өвийг сурталчлах зорилготойгоос гадна орчин үеийн хэллэгээр зөөлөн хүчийн бодлогыг баримтлахад анхаарлаа хандуулна гэлээ. Герман харилцаа олон улсын харилцаанд давмгаалаад байгаа зөөлөн хүчний бодлого ялангуяа энэ одоо манай улсад хамгийн одоо энэ тохиромжтой гадаад бодлого явуулах хамгийн юм одоо хэлбэр дөхөм мөртлөө маш талаастай тийм одоо ийм механизм байгаа байхгүй. Энийг хэрэгжүүлэх энэ одоо хэрэгжүүлэх одоо бидний гол одоо механизм үүрэг чиглэл маань бол гадаад сурталчилгаа. Энэ онд соёлын өвийг сурталчлахад зориулж би даасан хууль гаргахаар төлөвлөж байгаа юм байна. Энэ хууль нь соёлын өвийг сурталчлахаас гадна мөн хамгаалахад чиглэгдэнэ. Тухайлбал манай улсын түүхтэй холбоотой сурвалж олдорууд гадны улс орнууд олон хадгалагдж байдаг. Үүнийг судлах, эх орондоо авчрахад тусгайлсан хууль хэрэгтэй гэдгийг тэд хэлж байлаа. Өнөөдөр нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын харилцаатай холбоотой нээлттэй халгааны өдрөлийг зохион байгууллаа. За энэ үеэр газрын эзэмших эрхийг хэрхэн шилжүүлэх вэ? Эзэмших хугацаанд дууссан бол яах вэ? Мөн 52 байршлын аль нэгэнд нь газар өмчлөх эрхтэй байл болсон бол хэрхэн хаана хандах вэ гэд олон асуулттай иргэд хариулт авч чадлаа. Туслангийн газрын асуудал байгаа. Маргаантай өөрөөр хэлбэл орц гарцсан хаагдчихсан юм газар байгаа. Тэгээ эдний газар бол маш зөвөр шийдвэрлээд өгсөн л тоо. Тэгээд ингээд дүүргийн газрын албанд нь өөрөг өгчихсэн чинь дүүргийн газрын албанд газар дээрээ хэрэгжүүлж өгөхгүй ингээд орхигдсон асуудал байгаа. Тэгээд дахиад зөвлөгөө авлаа. Дахиад газрын албандаа хандаад болохгүй бол буцаад одоо энэ нийслэлийн мэргэжлийн хяналтын газар хандахаар боллоо. Гэр бүлийн хэрэгцээнд өмчлөөд авцсан байсан. Тэгээ одоо бол нөгөө тэгэхээр манай гэр бүлийн бусад гисүүд газар өмчлөхийг одоо ч нөгөө хов иргэн дөмчлөх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэхийн тулд би одоо гэр бүлийн хүн дээр ороход бос хүмүүсээ нөгөө одоо энэ нэрээс хасуулах тийм л ажиллах гэж байгаа. Ерөнхийдөө би сонгоны газрын албанд очиход Чингэлтэй дүүрт хандгсан. Чингэлтэй дүүрийн газрын албанд одоо сая би ингээд эднэрс лавлгаарч одоо энэ дагуу би материалаа бүрдүүлээл өгөхөд бол янз бүрийн асуудал байхгүй юм байна. 2 жил газраа ашиглаагүй бол хураагаад авчихдаггүй гэсэн асуулт улсын байцаагчдад ирдэг. Хуулиараа бол энэ нь газар эзэмшигчдэд хамааралтай байдаг юм байна. Нэгэнт өмчлсөн газар дээр бол ямар нэгэн тэр хүний өөрийнх нь л асуудал 2 жил одоо ашиглаагүй байх, өмчлөөгүй байх. Энийг одоо буцааж хураан тийм юм бол өмчийн асуудал дээр бол байхгүй. Газрын тухай хуулиар 18 наснд хүрсэн иргэн газар эзэмших, ашиглах эрхтэй. Иргэн аж ахуйн нэгж 15-аас 60 жилийн хугацаатаагаар газар эзэмшин, өөрөөр хэлбэл хугацаа нь олон жил байдаг учраас иргэд сонголт хийлгэхээ мартах тохиолдол олон гардаг байна. Эрхэн дуусаад бол 30 өдрийн дотор бол иргэн юугаа өргөдлөх хэрэгтэй. Өргөдлөө өгөхгүй бол одоо нийслэлийн иргэдийн хурлын тогтоолоор торгуул ярихмжаа. Газрын албанаас өсөлтөө гаргаад 15 хоногийн дотор иргэний асуудлыг шийдэх ёстой. Нийслэлийн мэргэжлийн ялтын улсын байцаагчдад өнгөрсөн онд иргэн аж ахуйн нэгж байгууллагаас 150 гаруй өргөдөл гомдол ирсэн байна. Дийлэнх нь давхардуулж газар олгосон, эзэмших газрын хэмжээ зургийг нь дур мэдэн өөрчилсөн, тавигдах шаардлагыг адилхан хангасан иргэдэд ялгууртай хандаж газар олгодог гэх мэт асуудлыг хөндөжээ. Энэ дээр бол шийдвэрлэх жоохон хүндрэлтэй. Засаг даргын буруутай шийдвэрүүд их гарч ирдэг. Иргэн аж ахуйн нэгж газар эзэмших, ашиглах, хугацаагаа сунгах гээд олон асуудлыг шийдвэрлэхэд нь туслах энэ нээлттэй хаалганы өдөрлөг ингээд дуусахгүй. Нийслэлийн мэргэжлийн хяналтын газрынхан 9 дүүрэг хороодын засаг дарга зохион байгуулагчдад зөвлөмж өгнө. Ингээд иргэд хороон дээр газартай холбоотой асуудлаа шийдвэрлэх юм байна.
Энэ жил улсын хэмжээнд нийтдээ 500 мянган тээврийн хэрэгсэл үзлэг оншилгоонд орно. Одоогийн байдлаар ердөө 40 мянган хамрагдаад байгаа юм байна. За өөрөөр хэлэх юм бол автотээврийн хэрэгслийн оншилгоо ердөө 10 хүрэхгүй хувьтай үргэлжилж байна. Иргэдийн итэх одоогоор сул байгаа ч гэсэн харин оны сүүлээр автомашиныхаа оншилгоог хийх гэж олон цагаар дугаарлаж хонож өнждөг. Тэгвэл автотээврийн үндэсний төв оншилгооны шин шугам нээж иргэдэд шуурхаа үйлчилж эхэлжээ. Автотээврийн үндэсний төвийн Баянгол салбар жижиг оврын машины үзлэг онцлогоо хийдэг 2 шугамтай байсан бол одоо 3 шугамтай болж байна. Автомашиныхаа үзлэгийг энд хийлэгдэг иргэд цаг хугацааг бодиттой хэмж байгаа тухай ярьлаа. Шинэ шугам нэгснээр очрог болсон байна. Хуучин очрлоод 2-3 цаг зогсдог байсан. Заримдаа одоо 7-8 цаг зогсдогоос энэ жил тийм алга байна шүү дээ. Урд юм хамаг урд. Урд нь би хонд очиж байсан. Оройн нэрч наашдгаа хонд очиж өглөө норж байсан. Нодлон. Энэ жил бол тийм биш байна. Автотээврийн үндэсний төвийн Баянгол салбар өдөрт 200-аад тээврийн хэрэгслийг оншилдог байсан бол өнөөдрөөс эхлэн өдөрт 300-аад тээврийн хэрэгслийг хүлээн авах хүчин чадалтай болж байгаамаа. 2.5 тонноос доош тээвэр хэрэгсэл үздэг байсан. Одоо энэ бол 5 тонноос дээш тээвэр хэрэгсэл үздэг болсон. Иргэд энд автомашина оншилгоонд оруулахаас гадна зам ашигласан агаарын бохирдлын татвар, жолоочийн хариуцлагын даатгалаа төлөх, мөн тээврийн хэрэгслээ бусдад зарж байгаа бол шилжүүлэг хийлгэх, улсын дугаар шинээр авах гээд тээврийн хэрэгслийн оншилгоо бүртгэлтэй холбоотой үйлчилгээг нэг дороос авах боломжтой юм а. Хуучин болохоор импортын машины дугаарыг ажлын өдрөд өгдөг байсан. Одоо ажлын өдөр амралтын өдрүүд аль аль нь болгодог болсон. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор жолооч таны автомашины улсын дугаар 1.6-аар төгссөн бол 1-р сард, за 2.7-оор төгссөн бол 2, 3.8-аар төгссөн бол 3-р сард, 4.9-оор төгссөн бол 4-р сард, 5 тэгээр төгссөн байх юм бол 5-р сард албан татвар төлбөр хураамжаа өгнө. Гэхдээ энэ журмыг энэ оны ихээр баталсан учраас 1-2-р сард төлөх ёстой иргэдэд торгуул ногдуулахгүй байна. Монгол залуу санхутайгаа электроникийн дэвшилтэт технологиг дотооддоо үйлдвэрлэсэн байна. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн багш нар төгсөгчдтэйгээ хамтраад алсын зайн утасгүй технологиг Монголд үйлдвэрлэх аргыг судалж нэвтрүүлж эхэлсэн байна. За тэдний энэ оролдлого дэлхийн хэмжээнд дөнгөж судалгааныхаа түвшинд болон мөн туршилтынхаа шатанд яваа хэдий ч электроникийн энэ дэвшлийг монголчууд өөрсдөө хийж бүтээж болохыг харуулж байгаа томоохон ажиллаа гэж багш нар онцолсон байна. Энэ загвар бол утасгүй цэнэглэгч хийх анхан шатны зураглал. Энд харагдаж байгаа нүдэнд үзэгдэх төдий жижигхэн электроникийн элемент микро схем бүрийг тэд өөрсдөө зурж програмчилж хийсэн. 2012 онд загварыг нь бүтээсэн энэ схемийг сар өдөр бүрээр шинжилэн сайжруулж судлан туршсаар өнөөдөр эрүүл мэндийн үйлчилгээнд ашиглаж болох өвчтний бүртгэл хийх таблетыг бүтээжээ. Яг ийм утасгүй мэдрэгчийг ашиглан холын зайнаас олон төрлийн үйлдэлийг нэг дор хийж болно. Android маань өөрөө нээлттэй open source програм аа үйлдлийн систем. Тэгэхээр энэ үйлдлийн системийг монголчууд бид нар өөрсдөө редизайн дахин компайл хийгээд өөрчилж чадж байгаа. Тэгээд тэр өөрчлөсөн хувьдраараа бид нэг ингэж яаж. Тэгэхээр эндээс харахаар бол өөрөлд энэ таблет, энэ технологи бид нэр хийхэд бол энд ямар нэгэн шийдлийн бол болохгүй чадахгүй байгаа юм бол одоохонд бол харьцангуйгаа өөрөөр яг үйлдвэр техник хангаж болон програм хангалтаас бол бид нэр бүх шийдлийг бол гаргаж болж байгаа. Эхний технологи маань уцтай буюу одоо зах зээл нэлээд нэтэрсэн технологиг бид нэр бас өөрсдийнхээ болгоход хөгжүүлээд явж байгаа. Жишээ нь таамхан харах юм бол эхний байдаг технологид маш олон уцаас бүрдсэн. Жишээ нь хөдөлгөөн мэдрэгч, галын мэдрэгч, камер гэх зэргийг холбосон байх боломжтой. Тэгээд энэ дээр яг одоо ажиллаж байгаа систем нь Linux үйлдвэрлэлийн системээр ажиллаж байгаа. Үүнийг бид одоо яг өөрсдийнхөө хардвер түвшинтэй хийгээд ажилласан. Нэг юм систем байгаа. За үүний дараа яасан бэ гэхээр бид нэр сүүлийн үед бас маш олон хүн хэрэглэж байгаа Android үйлдвэрлэлийн системийг бариад явж байна. 200-ыг би on ихэд за тэнд бол гэрэл хасах, за хугацаагаа дунтрааж болно. За мөн дахиад би үр төхөөрөмжийг одоо on off гэхэд таны ямар нэгэн хүссэн цахилгаан барааг салгах ч гэдэг юм уу. Утасгүй хамгийн гол нь утасгүй зайнаас үнийг өдөртөх юм технологи бид нар хөгжүүлээд явж байгаамаа. Гадны бүтээгдэхүүнийг оруулж ирэн дотоодын компаниудын шошго наах нь дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлж байгаа хэрэг бишээ. Харин шууд үйлдвэрлээд зах зээл нийлүүлээд явах боломжгүй ч олон улсын хэмжээнд өрсөлдөхүйц электроникийн ийм дэвшлийг нэвтрүүлэх туршилт судалгааг хийж байна гэдэг өөрөө том дэвшлээ гэж төслийн багийнхан үзэж байна. Бидний гол зорилго бол үндсэндээ үйлдвэрлэлийн хийх биш, цаана байгаа технологийн барих, үндсэн одоо гол зохион бүтээлт нь л их чухал зүйл байгаа. Тэр нь л одоо энэ үйлдвэрлэл гэдгээсээ илүүтэйгээр хэд дахин илүү ашиг авчрах, Монголын одоо эдийн засгт нөлөөлөх хэмжээний том ашиг авчрах нөхцөл болцоог бүрдүүлж байгаа гэж харж байна.
Уцгүйгээр үйлдэл хийх боломж бүхий ийм электроникийн төхөөрөмжийг төв суурин гэлтгүй хөдөө орон нутагт ч ашиглах боломжтой. Өөрөөр хэлбэл цахилгаан, дулаан, автомат төхөөрөмж зэргийг заавал утсаар дамжуулан ашигладаг цагийг халж байна гэсэн үг ээ. Олон улсын хэмжээнд ийм технологиг олон нийтийн хэрэглээ болгох ажил яг л манай улс шиг туршилтын шатанд явж байна. Таблетыг бол хийхдээ бид Хоёр дахь жилдээ хэрэгжих оюутан цэрэг хөтөлбөрийн нээлт өнөөдөр боллоо. Энэ жил 1000 оюутны цэргийн сургалтанд улсын төсвөөс 1 тэрбум төгрөг зарцуулах юм байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилгаар хэрэгжиж эхэлсэн энэ хөтөлбөрт өнгөрсөн жил 750 оюутан бүртгэгдснээс 400 оюутан хөтөлбөрийг бүрэн дуусгаж, эрд цэргийн тангарагаанд өргөсөн байна. Архангай аймгийнхан хүүхэд нэг бүрийг хөгжүүлэх цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд эцэг эхчүүд, багш нарын дунд таатай орчин болцол уралдааныг зарласан байна. Тэд хамтраад хүүхдүүдийнхээ тоглонгоо хөгжих таатай орчныг бүрдүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Цаашдаа бусад цэцэрлэгүүдэд цөм хөтөлбөрийн хүрээнд ийм төрлийн ажлыг зохион байгуулахаар Архангай аймгийнхан төлөвлөж байна. Байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын яамны сайд оюун хорлыг төрийн албан хаагчдыг ажлаас нь үндэслэлгүй халж байгаа асуудлаар өнөөдөр яамны харьяа газрын төлөөллөлтөд мэдээлэл хэллээ. Байгаль орчноо хамгаалах зорилгоор байгуулсан сав газрын захиргаатын 17-гийн даргыг ажлаас үндэслэлгүй халсаа гэж хэд үзэж байгаа юм байна. Тиймээс байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын сайд оюун хорлыг төрийн албан хаагчдыг ажлаас нь үндэслэлгүй халсан гэсэн үндсээр захиргааны хэлбэрийн шүүхэд өгч байгаагаа мэдэгдсэн байна. Манай хөтөлбөрийн сонгон үзэж бидэнтэй хамтаага үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээлэл танилцуулъя. Эрчим хүчний салбар дахь хөтөлбөрийн аюулгүй ажиллагааны талаарх төрийн бодлогын хэрэгжилтэнд тулгарч байгаа асуудал сэдвээр Эрдэнэтийн мэргэжилтнүүдэд чууллаа. Цахилгаан станцуудыг олон тоогоор барьж байгуулж байгаа мөн цахилгаан дулааны шугам сүлжээг цогцоор нь шинжлэх гэж байгаа энэ үед хамгийн чухал сэдэв бол хөтөлбөрийн аюулгүй ажиллагаа гэдгийг мэргэжилтнүүд онцолсон байна. Улсын хэмжээнд 2012-оос 2014 онд нийт 1139 удаагийн үйлдвэрийн осол гарсан байна. Энэ хугацаанд 194 хүн амиа алджээ. За үүний 50 орчим хувь нь барилга, уул уурхай, зам тээврийн салбарт гарсан бол эрчим хүчний салбарт жилдээ хэдэн удаагийн осол аваар гардгийг тодрууллаа. За жилд бол одоо 20 орчим хүн осол төртөж байгаа. Тэгээ салбарын хэмжээнд. Тэгэхдээ энийг бид бол гаргуулахгүй байхын төлөө ажиллах хэрэгтэй. Эрчим хүчний салбарт бол өнөөдөр 11-2 мянган хүн ажиллаж байна. Тэгээ бусад салбартай харьцуулахад бол одоо сая байр эзлүүлэх нь одоо хаашаа. Тэгэхдээ ер нь бол нэлээд хойгоор одоо 7-8-д салбартай ус харьцуулахад бол ийм байдалтай явж байгаа. Нэг хүний алдаанаас болж хот бүхлээрээ цахилгаанаар тасрагч эрсдэл гарч болжшгүй тул эрчим хүчний салбарт өндөр сахилгад хатуу хууль журам үйлчилж байж аюулгүй ажиллагааг хангаж ирснийг хэлж байна. Гэхдээ хууль журмуудаа шинжлэхгүй технологийн хөгжлөөсөө хоцрох олон тооны бүтээн байгуулалтанд зохицуулалт дутагдж байгааг мэргэжилтнүүд хэлж байна. За тодруулбал 5 толгой станц, 5 дугаар цахилгаан станц, Амгалан, Эгийн гол, Багнуур, Ховд аймаг дахь цахилгаан станц гээд бүтээн байгуулалтууд олноор өрнөх юм а. Чингис Бондын хөрөнгөөр 2013 оноос хойш хэрэгжиж эхэлсэн одоо эрчим хүчний салбар дээр бол 20 төслөлтөөр байдаг. Нийт энэ 20 ажлын нийт өртөг бол 192 тэрбум төгрөгийн өртөгтэй. Энэ ажил бол өнгөрсөн жил 13-14 онд хэрэгжээд энэ он дуусах ёстой. Эрчим хүчний яам, барилга хот байгуулалтын яам, мэргэжлийн ялтын ерхий газар, онцгой байдлын ерхий газар зэрэг байгууллагууд хамтран хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны арга зүй боловсруулна. Манай улсад үйлдвэрлэлийн осол бусад улс оронтой харьцуулахад 5 дахин их гардыг олон улсын байгууллага судалгаагаар тогтоосон байдаг байна. Сүүлийн 4 жилийн хугацаанд хэд нийтдээ 230 гаруй хүн үйлдвэрлэлийн ослын улмаас амнасаа алдсан байна. Тиймээс Тэнгэр даатгал компанийн харилцагч байгууллагуудаа хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны талаар менежментийн сургалтыг зохион байгуулсан байна. Даатгалын компаниг аж ахуйн нэгжид учирсан хохирлыг нөхөн барагдуулдаг газар гэж ойлгодог. Гэхдээ олон улсад ийм үйлчилгээ үзүүлдэг байгууллага нь харилцагчдаа эрсдлээс сэргийлэхэд хамтарч ажилладаг юм байна. Учир нь даатгуулагч байгууллагын нэр хүнд цаашдын хөгжил дэвшилт энэ нь нөлөөлдөг. Гадны том санхүүжүүлэгчдээс хөрөнгө санхүүгийн тусалцаа авч байгаа. Энэ тохиолдолд болгонд энэ компаниудыг санхүүгийн үзүүлэлтээр нь үнэлэхээс гадна чанарын үзүүлэлтүүдийг үзүүлж байгаа. Манай улсад 20 орчим мянган аж ахуйн нэгж байгууллага идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг. Гэхдээ тэдний ердөө 30 л эрүүл аюулгүй ажлын байрны олон улсын стандартыг нутагшуулжээ. Тогтолцоо сайн, менежмент сайн компани гэдэг бол тэтэргүй яг нь компани дээр цаашдаа олон жил доктортой, үр бүтээлтэй ажиллахын боломжийг хийж өгч идэг.
Өөрөөр хэлэх юм бол сайн менежмент гэдэг бол харилцагч болоод тэр компанид ажиллаж байгаа ажиллагчдад сэтгэл ханамжийг бий болгож байдаг ийм их том ажил бүгдтэй юм. Энэ сургалтанд барилга уул уурхай худалдаа үйлчилгээний 80 гаруй байгууллагын төлөөлөл оролцсон юм. Тэнгэр даатгалынхан хөдөлмөрийн аюулгүй байдлын сургалтыг 2 дахь жилдээ зохион байгуулсан. За бусад харилцагчдаа ч энэ сургалтанд хамруулах юм байна. Дэлхийн нийтээр 3 дугаар сарын 10-наас 17-ны өдрийг дэлхийн мөнгөний 7 хоног болгон тэмдэглэдэг. Хаан банк энэ өдрүүдэд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад санхүүгийн боловсрол олгох сургалтыг орон даяар зохион байгуулж байна. Хаан банкны ажилтнууд дэлхийн мөнгөний 7 хоногийн хүрээнд сурагчдад мөнгөний үндсийн мөнгөө ухаалгаар зацуулах арга ухаан, мөнгөн хоригдлол бий болгох болон банкны үйл ажиллагаа зэрэг агуулгыг багтаасан санхүүгийн мэдлэг олгох цогц хичээлийг сонирхолтой арга хэлбэрээр зааж хүүхдүүдийн санхүүгийн боловсролд хувь нэмэр орууллаа. Хаан банкны хувьд дэлхийн мөнгөний 7 хоногийг орон даяар зохион байгуулж байгаа. Бид нэг тооцооны төв нэг сургууль гэсэн өрөөндөө нийт ерөнхий боловсролын сургуулийн 5-аас дээш ангийн 42,000 гаруй сурагчдад санхүүгийн мэдлэг олох сургуулийн хичээлийг зааж байна. За бид бол хүүхдүүдийг сургууль сурталчилгаанд хамруулах, за мөнгөтэй зөв харьцах, за мөн одоо хамтран ажиллаж байгаа Хаан банктайгаа бид нар 6 жил хамтарч ажиллаж байгаа юм. Тэгээ энэ одоо хүрээнд бол энэ хичээлийн жилд бол мөнгөний бодлогыг Хаан банкнаас явуулж байгааг бид нар сургууль сурталчилгаан дээр хамтарч ажиллаж байна. За Хаан банк дэлхийн мөнгөний 7 хоног хөтөлбөрт нэгдэж хүүхэд залуус зориулсан санхүүгийн боловсрол олгох сургалтыг зохион байгуулж байна. Хаан банкны орон даяар байрлах 520 гаруй салбар нэгжийн ажилтнууд Монгол улсын 21 аймаг 9 дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн 5-аас 7 дугаар ангийн сурагчдыг хөтөлбөрт хамрууллаа. Хувь хүний хөгжлийн институт хил хамгаалах ерөнхий газартай хамтраад хилчин эмэгтэйчүүдэд зориулсан сургалтыг зохион байгуулж байгаа юм байна. Хилийн заставт ажиллаж байгаа хилчин эмэгтэйчүүдийг манлайлах ур чадвар, хөгжлийн арга зүйд сургаж байгаа юм байна. Говьлтай аймаг дахь хилийн 214 дугаар ангийн хилчин эмэгтэйчүүд хувийн хөгжлийн сургалтанд хамрагдаж байна. Төвөөс аслагдмал зах хязгаар нутгуудад хилийн анги заставт ажиллаж байгаа эмэгтэйчүүд олон төрлийн ур чадвартай байх шаардлага тулгардгийг хэлж байлаа. Одоо манай автобус гэтэл хотоос 1300 км-ийн зайтай, аймагаас 350 км-ийн зайтай гэдэг утгаараа асуудал бас байдаг. Тэгээд ставын бүр хилийн ставт байдаг эмэгтэйчүүд бол бас маш их үнэхээр зориг төвчээртэй. Хүүхдүүд нь ингээл дотор байранд наан сураал, өөрснөө ажиллаж амьдрал байдаг. Хилийн зэрэгтэй ажиллаад 3 жил алчаад энэ хугацаанд тэр дундаа бас яг хилийн ставт ажилтдаг хүн байгаа. Хэдийгээр бид мэрэгчлэрээ ажиллах боломжгүй ч гэсэн хүндрэл гээд ах зүйл гардггүй. Хил хамгаалах ерөнхий газар хилчин эмэгтэйчүүдийн холбоо Хувийн хөгжлийн институт хамтран 2012 оноос эхлэн 2 жилийн хугацаанд улсын хил дагуу бүхий л анги заставуудад ажиллаж хилчин эмэгтэйчүүдийг хөгжүүлэх сургалт зохион байгуулж байгаа юм байна. Одоо хамт ажиллаж байгаа орчиндоо найз нөхөдөө хамт олондоо ялангуяа тэр Монгол улсынхаа хил дээр одоо ажиллаж амьдарч байгаа хилчин дайчтай яавал сайнэр нөлөөлөх юм, яаж сайн манлайлагч байх юм, яавал сайн ажилтан байх юм гэсэн чиглэсэн гэр бүлийн болон эмэгтэйчүүдийн сургалт орно. Хил дээр байгаа хүмүүсийн хувьд илүү өөр амьдралын өвөрмөц онцлогтой амьдрдаг хүмүүс хот орон газар байгаа, суурин газар байгаа хүмүүстэй харьцуулахын арга байхгүй л да. Эдний хувьд сэтгэл зүйн болоод амьдралын өвөрмөц онцлогтой байдаг. Хувийн хөгжлийн институтын салбар болох эрүүл үзэсгэлэнтэй амьдрал клубыг хилийн цэргийн ангиудад байгуулсан байна. Бид таахан дотоод үйл амьдралын мэдээлэлээс танилцууллаа. Одоо олон улсын амьдрал дөрнөж байгаа үйл явдлаас таймлан танилцуулъя. Украиний эрх хэрэгчид онцгой статус олгох Донецк, Луганск мужийн зарим дүүргүүдийн хил хязгаарыг тогтоосон байна. Өчигдөр болсон Украиний үндэсний аюулгүй байдал болон Батлан хамгааллын зөвлөлийн хуралдаанаас ийм шийдвэрийг гаргасан бөгөөд тогтоосон хилийн дагууд хаалт хамгаалтыг босгох төлөвлөгөөг ч гэсэн баталсан байна. Хил хязгаарыг өнгөрсөн оны 9 сард Донбасст гал зогсоох гэрээнд тусгаснаар тогтоосон байна. Өөрөөр хэлбэл тээврийн гол зангилаа болсон энэ хот Украиний эрх хэрэгчдийн тогтоосон хилийн шугамын дотор орчсон байгаа юм байна. Гэвч өнөөдөр энэ хот салан тусгаарлагчдын хяналтанд байгаа бөгөөд тэд эдийн засгийн хараа тус байдлаа хадгалахад нь чухал үүрэгтэй энэ хотыг хилийнхээ цаанд гаргахыг хүсэхгүй нь тодорхой гэж ажиглагчид бичиж байна. Украиний ерөнхийлөгч Петр Порошенко үндэсний аюулгүй байдал Батлан хамгаалах зөвлөлийн хуралдаан дээр Донбасст гал зогсоох дэглэм хэрэгжиж байгаа нь хариу гал нээхгүй гэсэн үг биш болохыг мэдэгдсэн байна. Бид нэгэн зэрэг хоёр үйл явцыг хэрэгжүүлж байна. Нэгдүгээрт Минскийн тунхаглах шаардлагыг биелүүлж байна. Хоёрдугаарт зэвсэг түвшнийхээ чадамжийг нэмэгдүүлж байна.
Үүний зэрэгцээ Украиний ерөнхийлөгч НАТОгийн гишүүн хэд хэдэн орны мэргэжилтнүүд Украиний армийн цэргийн албан хаагчдыг сургаж байгааг баталсан байна. Түүнчлэн үндэсний аюулгүй байдал, батлан хамгаалах зөвлөлийн хуралдаан дээр тэрээр Киев, Умард Атлантын эслийн орнуудаас түүний дотор Америкийн нэгдсэн улсаас тусламж дэмжлэг авч байгааг мэдгдсэн байна. Үүнд нисэгчгүй онгоцнууд мөн радиоэлектроникийн станцууд багтаж байгаа юм байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама нууц албаны тэргүүн Жозеф Кленсид бүрэн итгэж байгааг аж цагаан ордны албан ёсны төлөөлөгч Эрик Шульц мэдгдсэн байна. Америкийн өндөр дэд албан тушаалтнуудын хамгаалтын албаны 2 ажилтан саяхан согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодож яваа цагаан ордны хаалт хамгаалалтыг мөргөсөн хэрэг гарснаас үүдээд дээрх асуудал хөндөгдсөн байна. Цагаан ордны хамгаалтын тэднийг баривчилж саатуулсан боловч ээлжин ахлагчийн шийдвэрээр сулалсан байна. Мөн Америкийн хэвлэлүүдээр согтууруулгандаа хэрэгжилсэн хамгаалтын ажилтнууд цагаан ордны ойролцоо сэтгцийн өвчтөе эмэгтэйн бөмбөг гэж хэлээд орхисон бодолтой зүйлийг дайрчих шахсан гэсэн мэдээлэл цацагдаад байна. Үүнээс үүдээд өмнө нь нууц албанд байсан асуудлыг цагаан ордон бүрэн шийдвэрлэж чадсан уу гэдгийг хэвлэлүүд төдийгүй мөн хууль тогтоогчид зөвхөн тавих болсон. Ерөнхийлөгч Жозеф Кленсиг томилхоос өмнө нууц албадад үнэхээр ноцтой асуудлууд бий гэдгийг үгүйсгэж байсан байх гэж би бодож байна. Кленси өнгөрсөн 10 сар томилогдсноос хойш юу ч хийж чадаагүй сүлд болсон энэ хэрэг батлаж байна. Энэ хэрэгтэй холбоотой тусгай ажилтнуудыг халж хариуцлага тооцох байх л та. Гэхдээ үүгээр асуудлыг шийдэжгүй. Удирдлагад нь өөрчлөлт шинжилэлт хийх шинэ хүнийг сонгож томилох нь цорын ганц арга зам юм. Ерөнхийлөгч Обама нууц албаны удирдлагын түвшний бараг бүх хүнийг сольсон байна. Энэ нь ерөнхийлөгчийн хамгаалалттай холбоотой олон алдаа гарсантай холбоотой байсан. Тухайлбал цагаан ордны хаалт хамгаалтыг даван гарсан 2 тохиолдол гарсан. Ерөнхийлөгчийн хэлийн чандах айлчлалын үеэр хамгаалтынхаа согтууруулгандаа хэтрүүлэн хэрэгэлсэн, биеийн үнэлэгчтэй холбогдсон гэд олон алдаа гарч байснаас үүдээд өөрчлөлт шинжилтийг хийсэн юм а. Харин саяхны энэ хэрэг өөрчлөлт шинжилэлт халаас хэлгээн үр дүнд хүрсэнгүй гэх шүүмжлэлийг дагуулад байна. Куба Европын холбооны хооронд улс төрийн яриа хэлэлцээ хоёр талын хамтын ажиллагаагаа бэхжүүлэхэд нь чиглэгдсэн хэлэлцээ хийхийг дэмжиж байгаагаа Итали бас илэрхийлсэн байна. За энэ тухай Италийн гадаад харилцаа олон улсын хамтын ажиллагааны сайд Паоло Жентилони Хавана хотноо айлчлах үеэрээ мэдгдсэн байна. Куба Америкийн нэгдсэн улс харилцаагаа хэвийн болгох, Куба Европын холбоо эдийн засгийн хамтын ажиллагааны гэрээ байгуулах нь хоёулаа чухлаа. Гэхдээ энэ үйл явц нэг нэгнтэйгээ уялдаа холбоотой байх ёсгүй. Өөрөөр хэлбэл аль нэгэнд нь саад учруулахгүйгээр урагшлуулах ёстой. Итали улс Куба Европын холбооны хооронд улс төрийн яриа хэлэлцээ хоёр талын хамтын ажиллагааны гэрээ байгуулах хэлэлцээг урагшлуулахад хүчин чармал гарах болно. Тэрээр мөн Европын холбооны хувьд тавьсан зорилттой хүрч асуудлаа шийдэхин тулд Кубтэй байнгын харилцаатай болох нь чухлыг онцлон тэмдэглэсэн байна. Түүнчлэн Куба Америкийн нэгдсэн улс өнгөрсөн оны 12 дугаар сард харилцаагаа хэвийн болгох эхний алхмаа хийснийг дэмжиж байгаахан илэрхийлэхийн зэрэгцээ Вашингтон хагас 100 жилийн өмнө эрх чөлөөний арал улсын эсрэг тавьсан эдийн засгийн хориг арга хэмжээгээ цуцлах хүртэл хоёр улс шаардлагатай алхмуудыг хийн гэдэгт найдаж байгаахан мэдэгдсэн байна. Мөн Итали улс Кубад гадаадын хөрөнгө оруулалтын шинэ хууль батлахад нь тусламж дэмжлэг үзүүлэхийг амласан байна. Түүний мэдэгдснээр эх 5 дугаар сарын эхээр Италийн бизнес эрхлэгчид тус улсад айлчлах бөгөөд харин эрх зүйн Кубад Италийн гадаад худалдааны хүрээлэнгийн төлөөлөгчийн газрыг нээхээр төлөвлөсөн байна. Өнөөдөр Өмнөд Солонгос болон Америкийн нэгдсэн улсын цэргийн хамтарсан сургуулилтын эхний шат өндөрлөд байна. Key Resolve нэртэй энэ сургуулилтын үеэр Хойд Солонгосын болцошгүй халдлагаас урьдчилан сэргийлэх тогтоом барих арга тактикийг сургуулилсан байна. Өнгөрсөн 2-ны өдөр эхэлсэн хамтарсан сургуулилтанд Өмнөд Солонгосын 10,000, Америкийн нэгдсэн улсын 8,600 цэргийн албан хаагчид оролцсон байна. Британий ерөнхий сайд Дэвид Камерон эх 5 дугаар сарын 9-ний өдөр Москва хотноо болох Авгай хорны дайны ялалтын 70 жилийн ойд зориулсан ёслолын арга хэмжээнд оролцох төлөвлөгөөгүй байгаа юм байна. Энэ тухай ерөнхий сайдын албан ёсны төлөөлөгч хэвлэхэнд мэдээлжээ. Их Британи Оросын албаны улсын харилцаа Украиний зүүн нутгийн хямралаас үүдэлтэйгээр сүүлийн үед эрс муудсан юм. Энэ 7 хоногийн эхээр Их Британий батлан хамгаалахын сайд Филипп Хэммонд Оросын албаны улсыг Их Британий үндэсний аюулгүй байдлын гол аюул замнал хийлгэх хэмээн нэрлсэн билээ. Үүний өмнө Германы канцлер Ангела Меркель улаан талбайд 5 дугаар сарын 9-ний өдөр болох ёслолд оролцохгүйгээр мэдэгдсэн байна. Гэхдээ Германы канцлерийн хэвлийн төлөөлөгчийн мэдэгдснээр хадагта Меркель Москвад 5 дугаар сарын 10-ны өдөр айлчлал очиж нэр нь үл мэдэгдэх цэргийн хөшөөнд цэцэг өргөх ёслолд оролцохоор төлөвлөсөн байна.
Их Британуудлаас Хятадын санаачилгаар байгуулж байгаа Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкны ивент тэтгэж болох хүсэлтээ тавьсан байна. Ийхүү тус улс их долоогийн орнуудаас